Аа, өшөө хуртаа хуртаа. Ап. Шилчээд, хөлөө татаад. Хошоо смаш гүцтэй яв. Хошоо гүцтэй яв. Мишэлээ битий шогшоод. Шогшихгүй штэ. Дээшээ өсрөхгүй. За, эхлээрэ. Эй, мишэлээ өндөр үг. Дээшээ өргөж үг. Аа, өшөө гоё, өшөө гоё унгаа. Ээ, яг зөв. Хүн болох багаса төслийн өрөөнд манай бадминтоны спорт маань 2-р жилдээ явагдаж байгаа. Аа тэгээд өнгөрсөн жил бол хүн болох багаса төсөлд маань 180 хүүхэд хамрагдсанаас улсын аймгийн тэмцээн болон улсын тэмцээнд маш амжилттай оролцсон. Бага насны төрөлд алт мөнгө хүрэл медаль хүртээд ирсэн. Аа ахлах дунд насанд мөн бас амжилттай оролцоод насан туршидтайхаа тэмцээнд бас медаль даяр эзлээд ирсэн байгаа. За тэгээ энэ жилд бол 110 хүүхдийн кодтой 5-р сургууль, 12-р сургууль, 8-р сургууль дээр хүн бол багасаа төслийн бадминтоны секс дугуйлан хичээлж байна. За хүн бол багасаа төслөө явагдсанаар бол багш болон сурагчдад аль аль талд нь маш үр дүнтэй. Яг хоёр талдаа сайн талтай их үр өгөөчтэй төсөл гэж багш миний хувьд бол ойлгож авч байгаа. Хүүхдүүд хамрагд хүрээ болон насны ангитэл маш өргөн хүрээнд явагдаж байгаа. Аа аймгаас төсөв мөнгөнд зохицуулж өгөж байгаа учраас багш нарт бас маш давуу талтай болон энэ төслийг сурагчид багш нар болон маш их дэмжиж байгаа. За спорт маань өөрөө хамгийн түрүүнд эхлээд ёс зүй, хүндэтгэл, дэг журам, ёс заяа гэх мэт одоо хүмүүжлийн аргыг маш сайн суулгаж өгдөг. Бадминтоны спортын онцлог нь бол хурд хүчний спорт, ганцаарчсан спорт учраас хувь хүн өөрөө маш сайн хөгжих боломжтой болдог. Ялангуяа хурдны спорт, бөмбөгтэй спортын хамгийн хурдтай спортын төрөлд багтдаг тийм спорт байгаа. Хүүхдүүд хичээснээрээ бол хараа сайжрна, хөлийн хүч, хурд, авхаал самбай гих зэрэг ур чадварууд маш сайн нэмэгддэг байгаа. Тэр чанараараа бусад спортоос маш давуу талтай. Аа, унаад ирсэн мөнгийг таад яах вэ? Аа, буцаагаал аргаш нь өргөж өгнө. За, таад хөл дээрээ ажиллаж байгаа л урд унгаал, хөл дээрээ ажиллаа, урд унгаа. За, ахаар. Оо, яг зөв, санийх ч айгүй гоё унаж шв. Бөмбөг айл болох айгүй хөнгөн мэтэр өшөө гамдлараа өшөө. Аа, яг зөв. Хай, чи зохиот юм. Хай. Ап. Ээ, яг зөв. Хүн бас багасаа төслийн 2-р жил төсөлд 2-р жилдээ хамрагдаж байна. Тэгээд улсын арга шалгарлах тэмцээн 2 удаа явсан. Тэгээд эхнийхд нь туршлага судал 2-р удаад нь 4-р байранд амжилттай орсон. Манай ангид болохоор ингээд 3 спортоос сонгож ингээд яв анх ингээд 6-р ингээд орч хэлсэн. Тэгээ бид нар ингээд сагс, волейбол, бадминтоны сонголт болгосон. Бид нар тэгээ ингээд манай ингээд бүхлээрээ бадминтон руу орсон. Тэгээ бадминтоноос одоо ингээд цөөрч үлдсэн ч гэсэн бид нар ингээд тууштай явсаар байгаа. Бадминтоны спортоор хичээснээс хойш ингээд би бэлдэр амар сайн хөгжиж эхэлсэн. Тэгээ чөлөө цагаараа өмнө ингээд хийхгүй ингээд дэмий байждаг байсан. Одоо яг ингээд чөлөө цагаа айгүй зөв өнгөрүүлдэг байна. Би одоогоор 14 настай. Би бадминтоны спортоор хичээлдэг. Бадминтоны спортоор хичээлснээр ер нь бол сунгалт цайтай болдог. Би бэлдэр хөвчдөг. Хамгийн ингээд хөнгөний спорт гэж хэлж болно. Амар тийм хүн зүйл байхгүй. Манай багшийг их бат гэдэг. Одоо ингээд 8-р сургуулийн 8-ын А ингээд сурталчдаг. Би бол тэгээд их багш маа бид нарт их багш маа бид нарт маш их зүйлийг зааж өгсөн. Одоо
одоо ингээд эхо тагштай байснараа бид нэр өөрийгөө нээж сурсан. Бадминтоны спортоор хичээлснээр би бол өмнө бадминтоны спортоор хичээлхээ өмнө бол ингээд чөлөө цагаараа утас телевизэр тийм юм үздэг гэсэн бол одоо чөлөө цагаараа илүү зөв болгосон. Одоо ингээд спортоор хичээлснээр одоо миний бие бэлтээр илүү хөгжиж спортоор хичээлсэн хамгийн зөв болсон гэж боддог. Ингээд спортоор хичээлэхэд манай ээж аа бол хамгийн их тусалж дэмждэг хүний маань нэг. Тэгээд гэр бүлийнх маань дэмжингууд би ингээ аяндаа өөрөө ингээд энэ спортод дуртай болоод бүр цаашлаа хайртай болж эхэлсэн. Тэгээд энэ спортоор хичээлэхэд хамгийн их дэмжлэг болсон ээж авдаа амар их баярлаа, хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээд энэ спортод одоо ингээд оролцох гэж байгаа дүүнартаа зөвлөж хэлэх юм бол ингээд чамд ингээд өмнө чи ямар юм хийдэг вэ? Одоо тэрнээсээ илүү чи тэр өөрийгөө дайчлах илүү хүчтэй болдог. Би ингээд өөрийгөө дайчлаад ингээд амар сонголт муутайсан бол одоо амар сайн сонголттой болоо. Одоо би улсын аврагт энэ жилийн 2 сар билүү 3 сард явсан. Улсын аврагт бадминтоны улсын аврагт ороод маш сайн хамжилттай оролцож чадсан. Энэ ингээд хүн болох байгаасаа гээд энэ төсөл нь ингээд хэрэгцснээр биднэрт маш том давуу талыг ингээд бий болгож өгсөн. Одоо ингээд бадминтоны спорт гэдгийг өмнө мэддэггүй байсан бол одоо энэ хүн болох багасаа гэдэг хөтөлбөрөөс хаваад бид нар энэ бадминтон гэдэг спортыг илүү сайн мэдээд судлаад одоо ингээд тий сар дэмүү жилд нэг удаа ингээд бадминтоны хүн болох багасаа гэдэг хөтөлбөрийн хүрээнд ингээд тий ах хэчнэр маань ингээд биднэрт боловсрал олгох маягаар ингээд нэг хичээл заадаг. Тэр хичээл нь биднэрт маш үр дүнтэй ингээд спортод яагаад ингээд сурах хэстэй суралцсанаар ямар таваа талтай ингээд маш сайн тайлбарлаж өгдөг. Ингээд хүмүүс багасаа төсөл нь сургууль сургууль дээр өөр өөр хэрэгжиж байгаа болохоор бид нарт илүү давуу тал олж өгсөн. Ягаад гэвэл одоо хол гэртэй байж хаад ингээд жишээлбэл би 8 дахь сургуульд байдаг. Өөр хол газар амьддаг гэж бодоход ингээд зөвхөн 8 дахь сургууль дээр маань хүн болох багасаа хөтөлбөр хэрэгжих биш 5 дугаар сургууль дээр бүх сургууль дээр ингээ хүн болох багасаа хөтөлбөр хэрэгжиж байгаа болохоор надад амар сайн давуу тал болж өгч байгаа гэж би бодож байгаа. Хүн болох багасаа төсөл 110 хүүхдийн квота ирсэн. Тэгээд 12 дугаар сургууль, 5 дугаар сургууль, 8 дугаар сургууль тэгээд 3 газар энэ үйл ажиллагаа явагдаж байгаа. За тэгээд насны ангилалд бол баг донд гэсэн 15 нас хүртэлх хүүхдүүдийг хамруулж авж байгаа. Тэгэхээр энэ хөө спортыг та бүхэн сонирхоод хичээлээ гэж бодож байгаа бол та бүхэн сонголтоо хийгээд өөрийн дурын хүссэн сургууль, саяны 3 сургуулаас хүссэн сонголтоо хийгээд та бүхэн хичээлэхэд бол бүрэн боломжтой байгаа шүү. Би өрөөнд манаас спортын хэрэгдэх хүн гэд тийм төсөл хамрагдсан. Энэ хөө төслөөр бол шат болгон бөмбөг, зохиор, сэтг баг нь шонгийн баг нь гэх мэт ер нь сургалт явуулахад үр дүндээ бүх хэрэгцээтэй зүйлүүдийг хангаж өгснөөрөө бас их онцлогтой энэ төсөл маань. Тэр нь маш авууштай чанартай. 8 дугаар сургуулийн үйл ажиллагаа бол 2-р 4-т хагассан өдөр 10 цагаас баг нас, 12 цагаас өсвөр нас, 2 цагаас ахт нас гэсэн цагийн хуваарьтай 7 хоногт 3 удаа үйл ажиллагаагаа явуулж байгаа.